1 1 1 1 1 microphone check 1 2 1 2 1 2. За за болж байна та. God damn, you know who I am. Hey, what's up Kairos, welcome back guys. Тэгээ шинэхэн бичлэгээр уулзч байгаа та байна. Өчигдөр энерлийн дуу гарсан байна. Удаан үлэл гэснээр ч энерл нэг шин дуу цацлаа. Тэгээд хамтдаа түүнийг сонсцгоо. Би бол сонсоог байгаа. Ер нь сонсохгүй юмудаа реакшнуудаа хийгээд явчих гээсэн бодолтой байгаа. Тэгээд ер нь бол зарим нь бол ер нь гинжингийн дуу, ер нь бол том блокбастер дуу гэх юм аа. Тиймэрхүү дуунуудыг бол тэсэлгүй сонсцоод байгаа. Тэгээд энерлийн юуг бол сонсохгүй жагаад хийж гээ. Notification дөнгөс сайн надад ирсэн. За дэлгэцээ бичнэ. За тэгээд мэдээж бэлэж шүүх орцсон суугаас цацгдсан. Яг дагаар 5300 вэвтэй, 756 лайктай, 8 дизлайктай. Тэгээд 2016 оны copyright бэлэж шүүх орц энерл гэж байгаа байлгүй та. Тийм байна. Тэгээд коммент дээр бол үгэн байгаа юм шиг байна. За за. Тэгээд энерлийг сонсцоо клип хөө юм шиг байна лээ. Чиний хэр? Baby. Хангалт зал унаас нэмэн хаа гүрэн зүрх гээв. Чи хажуугаар минь лав биш нэвт гараараа миний зүрхээр таалагдж байна, таалагдж байна. Энэ бол wordplay. Хажуугаар минь лав биш нэвт гараараа миний зүрхээр таалагдж байна, таалагдж байна. Намтад дүнхээр, үнхээр. Тэмц бүсэнлаас татгалзаж болно бүх юм чинийхээр. Дээж би надад дандаа захдаг байла. Айлын өхөн зов миний хөө. Миний хөө уралсан харилсан, дурлсан харилсан бүх юм болсон түүнийхээр. Шархалж үзээгүй зүрх минь анхны хайраа залгсан түүхийгээр нь түүх. Ямар их гайхамшигтай, гайхамшигтай байсныг нь түүн дилээр. Түүн дилээж, түүн дилээж. Ямар их юм. Түүн дилээж, түүн дилээж гэж энэ миний дуудаг те. Гайхамшигтай байсныг нь түүн дилээр. Түүн дилээж, түүн дилээж. Ямар их гайхамшигтайг нь. Ямар их гайхамшигтай, гайхамшигтай байсныг нь түүн дилээр. Ами надад зад сургасан үйлдэлээр. Юучлээгүй авахыг хүсвэл өгөрөө надад дүүлчлээг. Үзүүлээр. Шалтан төрөө шалтан үхэх юм чин дунд нь хоёлаа шалтлын. Үсч байгаа ч гэсэн. Дунд нь хоёлаа шалтлын. Шалтан төрөө шалтан үхэх юм чин дунд нь хоёлаа шалтлын. Үсч байгаа ч гэсэн би унтахгүй гэж хэлэн чамд шалтлын. Үнэхээр хайртай үн тэгээ бол тэ. Шалтлын үсч байгаа ч гэсэн би унтахгүй гэж хэлэн чамд шалтлын. Хүрстийн амьдралд хөлөөлцөн хүл чүүхэн зүрхний толтон дээр шууны сүдэр шиг дайраад дөнгөрөх цэл залуу насны галдрал өөр би чамд хэлчих. Тийм бүсч хэлмэглэх гоё шүү дээ. Шууны сүдэр шиг дайраад дөнгөрөх цэл залуу насны галдрал өөр би чамд хэлэн чинийхээ бүх юм чинийхээ чинийхээ бүх юм чинийхээ чам хэлэн чинийхээ чинийхээ бүх юм чинийхээ аль бүгд дээр чимээгүй чимээгүй бүх юм түүнийхээ. Сая нэг бадагныхаа хажуугаар юу лээ? А тахилтаар эхэлсэн юм антай. За за. Хангалт зал унаас нэмэн хаа гурын зүрх гээв. Чи хамаг буцаа 30% өмсөж чи яаж зүрхлээ? Дараа насандаа ч юм шиг гинхтэй болж яаж түрхвээ? 30% дээ бүртгэлээ дурлцсан байна шүү дээ. Дурлцсан үнэ л үг бах та энэ бол. Гэтэ энэрлийн за тийм ээ. Дараа насандаа ч юм шиг гинхтэй болж яаж түрхвээ? 30% хуцаа өмсөд гудамжаар хүмүүстэй яаж түрхвээ? Эчнэрэ гинхтэй хүнээс чамаг олсон юм биш вэ? Эчнэрэ эмхтэй хүнээс чамаг олсон юм шиг үзчих шиг. Түрхвээ? Эчнэрэ гинхтэй хүнээс чамаг олсон юм биш вэ? Би лавч дараа нь тэндэлж эндрийн аав шиг болсон юм биш вэ? Ийм сайхан охин төрүүлээд газар дээр зүгээр л гişгээд агаараар амсгалаад эчнэрэ дарух юм биш вэ? Ойлгож байна орой болгон царайлаг. Саний гол бас амар.
Цэцгэлээ дээч нээрээ даруухан юм биш виз ойлгож байна орой болгон царайлаг царай тойлдох ямар байдвыг бидний шиг хүмүүс амьдрал дандаа бусдын боддог шиг амар байдвыг гэхдээ сэтгэлээр унах хэрэггүй бид бол Монголын хамаг найд бүр альгүйгээс хамар гүн дээр гизгээддэг ч бүгдээрээ л хамар байдаг зүгээр дээ бидэнгүүгээр хамараараа газар шахтан хэрэгтэй бид хоёр газар шах хэрэггүй бидэнд шалц газар хэрэгтэй санаа бити зовчны хажуу жинхэнэ джентлмен инрэл инду ихэснээс хош чамд хилүүд Вандагийн гэдэг хажуу жинхэнэ джентлмен инрэл инду ихэснээс хош чамд хилүүд байгаа бүх юм чинийхээр чинийхээ таних хош гэдэг л вандэ л айгуу гоо итгэдэг тэр оо мөрийн гүцэтгэл гэх юм уу төгсгөл гэх юм уу те тэр нь чинийхээ тийм ээ мэдээч чиний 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 чихээ яг чиний мэдээч чихээ яг чиний яг чихээ чам хэлсэн чинийхээ бүх юм чинийхээ чи чи чинийхээ ингээл дуусчих шиг байна бүх юм чинийхээ чиний чам хэлсэн чинийхээ чинийхээ бүх юм чинийхээ алуу бүгдээр чимээгүй чимээгүй бүх юм түүнийхээ царайлаг бол чинийхээр л бол өдөө царилаг хүмүүст л үйлчлэх үгүй бах төө. За за. Та таалаглаа. Тэгэд бит нь харин хариу сони те. Одоо баг энэрл битэ чирээ явчих шиг боллоо шүү. Бит нь бол нэг сүрхий нэг амар бит бол санагцсангүй зүгээр л бит байна. Тэгэ энэрлийн ялцчгүй вордлийн үед нь бол амар байна. Тэгэд ер нь бол энэрл бүгдээрээ л энэрлийн фэн ах те. Тэгэд би ч гэсэн тэдний нэг. Тэгэд яг оппозитоос нэхлээл ууса бүхдөөгөө тэнь алдахгүй ер нь сонсоо явж байгаа. Тэгээд юу гэнэрлийг хэн нэгэнтэй харьцуулна чаддггүй маа зүгээр зүгээр хуучин энерл шинэ энерл ч гэдэг юм одоогийн энерл ч гэх юм уу эсвэл оппозит энерл ч гэдэг юм тэгж л харьцуулна гэхээс хэн нэгэнтэй харьцуулахад угаасаа бүр ингээд өөрөөсөө бүх юм яг өөрөөрөө хийдэг яг одоо яг артист яг үнэхээр яг шат өөр ертөнцийн хүн шиг байж чаддаг тэгээд wordplay king гэж боддог юм нь бол үгээр үнэхээр тоглож чаддаг Тэгээд ерөнхийдөө тийм байна. Тэгээд дуу бол клипгүй. Тэгээд бит нь бол надад л нэг актер таалагдсангүй. Бит нь бол зүгээр л байдаг л бит чиг санагдлаа. Тийм байна. Та нар бас энэ дууг сонссон уу? Сонссон бол санс сэтгэлээ доор хуваалцаарай. Гоё дуу болсон уу? Да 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 гэж янз бүрийн санс сэтгэлүүдээ доор хуваалцаарай. Тэгээд тийм байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа дөрөв баяр та.